Шагдар багш 1931 оны намар Булган аймгийн Цонхлон сумын Үлзий бүрэнгийн ар Нугын Ирийн хайласт гэдэг газар төржээ. 1942-оос 1946 онд Цонхлон сумын баг сургууль, 1946-аас 1952 онд Булган аймгийн Төвийн бүрэн дунд сургууль, 1952-оос 1956 онд Монгол Улсын их сургуулийн физик математикийн ангийг тус онц сайн түнтэй төгсөж 1967-оос 1969 онд Киев Улсын их сургуулийн аспирантурт суралцсан физик математикийн ухааны докторийн зэрэг хамгаалсан. 1976 онд доцент, 1989 онд профессор цол, 1999 онд Монгол Улсын авиат багш цол үрджээ. 1956-аас 1979 онд Монгол Улсын их сургуульд багш тэнхмийн эрхлэгч, 1979-с 1983 онд сургууль хүмүүжүүлэх ухааны хүрээлэнгийн захирал, 1983-аас 1985 онд шинжлэх ухаан технологийн их сургуулийн багш, дэд захирал, 1985-аас 1991 онд багшийн дэд сургуульд тэнхмийн эрхлэгч, 1991-ээс 1995 онд багш нарын мэргэжил дэвшлүүлэх институт дэд захирал, 1995 оноос насан үүд болтлоо Монгол Улсын багшийн их сургуульд тэнхмийн эрхлэгч, зөвлөх профессороор ажиллаж байв. Шагдар багш Монгол Улсын их сургууль, шинжлэх ухаан технологийн их сургууль, Монгол Улсын багшийн их сургуулийн хүндэт профессор, Монгол Улсын их сургуулийн математик компьютерийн сургуулийн анхны хүндэт доктор, математик болон сургууль хүмүүжүүлэх ухаанаар эрдмийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн гишүүн байв. Шагдар багш Монгол Улсаас математикийн шинжлэх ухааны эрдмийн зэрэг хамгаалсан 2 дахь эрдэмтэн, нэртэй математикч байв. Тэрээр Монгол Улсын их сургуулийг онц төгсөөд 1967-оос 1969 онд Киевийн их сургуулийн аспирантурт суралцж, физик математикийн ухааны дэд эрдэмтний зэргийг харьцангуй богино хугацаанд амжилттай хамгаалжээ. Шагдар багш аспирантура амжилттай төгсөж, физик математикийн ухааны дэд эрдэмтний зэргийг амжилттай хамгаалan эх орондоо иргэн ирсэн нь Монголд математик, тэр дундаа магадлалын он, математик статистикийн шав сургууль үүсгэн байгуулах ил Шагдар багшийн эртний хүсэл зорилго биелэх таатай сайхан нөхцөлийг бүрдүүлжээ. 1960-ад оны дунд үеэс 2000 гаруй он хүртэлх Монголын ерөнхий боловсролын сургуулийн бараг бүх ангийн математикийн хичээлийн сурах бичгийн зохиогч, хамтран зохиогч, гадаад хэлнээс монгол хэлэнд хөрвүүлсэн математикийн сонгодог бүтээлүүдийн орчуулагч, редактор байв. Тухайлбал багшийн орчуулсан POE, математикт нээлт хийх тухай, Фрилман, сонирхолтой алгебр, хошин математик номнууд нь тэр үед гадаадын шилдэг ном зохиолыг орос хэл дээр эсвэл орос хэл дээр хэвлэгдсэн номыг бусад хэл дээр хөрвүүлэн гаргадаг зөвлөлт холбоот улсын МИР гэдэг нэртэй хэвлэлийн газраар хэвлэгджээ. Шагдар багш сургууль хүмүүжүүлэх ухаан, боловсрол судлалаар ням сурам, техникийн их сургуульд үзэх математикийн хичээлийн агуулга, арга зүйг боловсронгуй болгох, оюун бэлэг, биологийн сургалтын агуулга, арга зүйг боловсронгуй болгох гэх зэрэг 20 орчим докторийн зэрэг горилсон ажлуудыг амжилттай удирдан хамгаалуулсан нь түүнийг зөвхөн математикаар зогсохгүй сургууль хүмүүжүүлэх ухаан, боловсрол судлал, бусад зарим шинжлэх ухааны хүрээнд ч нэр хүндтэй эрдэмтэн хүн байсныг гэрчилнэ. Шагдар багш социализм болон ардчлалын аль ч үед хоосон аялалтан дагагч байгаагүй юм. Үлээсэн ажил үүрэгтээ хүч хөдөлмөрөөр шавхан ажилдаг. Шавнар хамт олондоо ээлтэй, тааруухан дарга нарт халтай, аливаад ямагт үнэн шудраг байж, бэлдууч цусарч занг хизээж твчдэггүй. Хамгийн эгэл, энгийн атлаа, холж мэргэн ухаантай, агуу том эрдэмтэн хүн байсан бол Шагдар багшийн шав Булган аймгийн Сэлэнг сумын засаг дарга насан тулам хэмээх бүсгүй анх санаачлан сумандаа нэрэмжит олимпиад зохион байгуулж, Сэлэнг сумын ерөнхий боловсролын сургуулийн захирал инх жаргал үргэлжлүүлэн хийснээр өнөөдрийн эхлэлийг тавьсан билээ. 2009 оноос аймгийн улсын математикийн олимпиадыг нэрэмжит болгон явуулахаар хөөцөлдөг шав буян жаргал Монгол улсын авиат багш Баатар Гуан дэмжлэг туслалцаатайгаар зохион байгуулахаар болов. Олимпиадын нэр хүнд оролцоог дэвшлүүлэхийн тулд нэрэмжит тусгай шагналыг энэ төрөнд бий болгож, амжилт гаргасан дунд болон ахлах ангийн сурагч нараас тус бүр нэг сурагчийг $100, амжилт гаргасан сургуульд техник хэрэгслийг мөнгөн шагналын хамт, Булган аймагт математикийн боловсролд хүч чармаалт гаргасан багш нарыг $100-оор шагнаж урамшуулдаг болсноор 10 жил өнгөрчээ. Өнгөрсөн хугацаанд аймгийн олимпиадыг бүсчилдэг байсныг тэлж бүх сумд хамрагддаг болсноор сурагч багш нарын чармаалт улам нэмэгдэн
Олимпиадын дүн мэдэгтгүйц сайжирсан байдаг. Улсын маань ирээдүй болсон хүүхэд багшийн оюуныг дэдэлсэн энэхүү үйл ажиллагааг үргэлжлүүлэх зорилгоор Монгол улсын гавьяат багш доктор профессор Шагдрын нэрэмжит цонхлон санг Шагдар багшийн хүү лавг байгуулах болсныг та бүхэнд дуулгахад таатай байна. Аль зангаас хүрдэх юм бол би Монгол улсын багшийн сургуулийн математикийн 4 жилийнхэн сургалтын төлөвлөлтөлнө. Тэгээд нэг юм бодлоо тийм байлаа шүү. Тэгээд 730-750-ны шүлэг өнгөө сурдаг шүү дээ. Хэрвээ өнгөө сурах юм бол би мэдээж тэр стипенд хэлбэрээр одоо юу гэдэг сургалтын биш юм дээ. Амжилтын зардал стипенд гэдэг хэлээр дагаа шүү. Тэгээд юм уу таавал амжилттай чигээр. Энэхүү санаа нь математикийн багшийн залгамж холбоо шин залуу боловсон хүчин дэмжихэд гол хүчин чармаалтаа зориулах сайн үйлс дэлгэрэх болтугай.